90 зууны бахархал Эрдэнэт хотынхоо нийт ард иргэд та бүхэндээ айшлан ирж буй сүрээ дарагч хэмээх гал морин жилийн сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. Морь жилийг Монгол түмэн төрийн сүлжээндээ залсан Монгол түмний хийморийн бэлгэдэл хэмээн бэлгэшээдэг. Гал морин жил эрдэнэчүүд бид бүхэн Эрдэнэт хотынхоо түүхэнд 50 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлнэ. Бид түүхт ойгоо угтаж энэ онд орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар хотын үнэмлэх зүйжийг сайжруулах, иргэдийн амьдралын чанарыг нэмэгдүүлэх зорилгоор бүтээн байгуулалтын олон ажлыг хийж гүйцэтгэхээр төлөвлөсөн билээ. Энэ бүхэн Эрдэнэт хотын дараагийн 50 жилийн түүхийн эхлэл байх болно. Хаврын уур орж дэлгэр цагийн эхлэл болсон энэ өдрүүдэд эрдэнэчүүд та бүхэн минь айл хотлоороо ам бүлээрээ амгалан сайхан шинэлээрэй.